Сайн байцгаана үзэгчдээ та бүхэн амралтынхаа өдрийг аятахтай сайхан өнгөрүүлж байна уу? Хүүхдийн мэдээний тоо маань эхэлж байна. Дэлхийн нэгдэр гимнастикийг спортын цагаан толгой гэдэг. Яагаад ингэж нэрлэх болсон бэ гэвэл гимнастик спортод бүх спортын төрлийн элементүүд багтсан байдаг гэж судлаачид үздэг байна. Манай улсын төвхөд Жанжин Скватрыг энэ спортын их суурийг тавьсан гэж үздэг. Тэрээр цэргийн бэлтгэл сургалтанд гимнастикийн төрлүүдийг ашигладаг байсан байна. Орос цэргийн папаг хэмээх шовгар малгайг давхарлан тавьж өөрөө дээгүүр нь үлгэрлэн хараж байсан түүхтэй гинэ. Түүндээ бас төрүүлж байсан байна. Манайд гимнастикийн улсын аварга шалгаруулах тэмцээн жил бүр уламжлал болгон явуулдаг. Бид Орхон аймгаас ирж улсын аварга шалгаруулах гимнастикийн тэмцээнд оролцож энэ жил гошоо аварга болсон спортын тамирчин хүүхдүүдийн талаар сурвалжлага бэлтгэсэн байгаа. Ингээд та бүхэндээ энэ сурвалжлага хүргэе. Монголын гимнастикийн холбоо манай оронд 1961 онд үүсч 1962 онд Дэлхийн гимнастикийн холбоонд элссэнээр энэ спорт хөгжих шинэ үеийн түүх эхэлсэн юм. Гимнастик өөрөө залуу насны эд хав, чадвар чадамжийг шаарддаг болохоор тамирчид эрт зодог тайлдаг. Энэ утгаараа спортын тамирчид нь хүүхдүүд байдаг. За манай гимнастикчдийн түүхэн спортын мастерын зэргийг биелүүлсэн маш олон тамирчид байдаг. За энэ бол маш өндөр шалгуур тавигдчихэж спортын мастер гэдэг цол зэргийг авдаг. А энэ цол зэргийг авсан тамирчин одоо уур чадвар нь одоо өндөр зэрэгт хүрсэн агсан гэж үзэж болдог. Хэдэн насны хүүхдүүд юу нэвч авцсан байна? Спортын мастерын зэргийг заагаад хамгийн багадаа гэхэд 13-14 Нийслэлийн хэмжээнд гимнастикийн спортын олон улсын зэрэгтэй тамирчид цөөнгүй байдаг ч аймаг сумдын хэмжээнд өндөр амжилт үзүүлсэн баг тамирчид олон байна. Үүний нэг жишээ бол Орхон аймгийн хүүхдүүдийн гимнастикийн баг тамирчид юм аа. Спортын ашиглагдлын хүүхдийг хөдөлгөөний эрсдэлтэй болгон тэрнээс оюуны ухааны бие үдрийг бол өвдөгш хүмүүжүүлдэгээрээ бус спортын төрөлд ашиглагдлаа. А бүх спортын төрлүүдэд одоо цагаан толгой гэдгээс учраас одоо гимнастик спорт хэрэгжүүлдэг. Таны хувьд өөрөө гимнастик спортоор багада хичээлдэг байсан тэр үеэр эргэж дурсахгүй үү? Тэгээд ямар амжилт үзүүлж ирсэн бэ? За би гимнастик спортоор 4-р ангиас хичээлсэн. А 7-р ангид Монгол Улсын спортын гимнастикийн спорт төрлөөр спортын мастер цолтой би нарийн дээд сургуулиуд одоо төгсөөд одоо 20 талбарт хэлтэ ажиллаж байгаа. Одоо спортынхаа заалд гимнастикийн заалд орж ирсэн одоо миний баяр баясгалан болдог. Одоо энэ спортынхаа төлөө цааш ч гэсэн хүүхдүүдэд амжилттай сайн бэлтгэж оролцуулах гэж бодож байгаа. Гимнастикийн спортын дотроо хэд хэдэн төрөлтэй байдаг. Энэ төрлүүдээс манайд уран сайхны болон арабикийн төрлүүд сайн хөгжиж байна. Батхоёр хүү 8 настайгаас спортын гимнастикаар хичээлж эхэлсэн. Энэ удаад улсын аварга шалгаруулах тэмцээнээс алтан медаль хүртсэн амжилттайгаар нутаг буцах гэж байна. Би гимнастикаар 3 жил хичээлж байгаа. Аа тэгээд ер нь би тэгэл их өвдөж мөвдөх баг болсон шүү дээ. За гимнастик хичээлийн хамгийн хүнд техникүүд нь ямар техникүүд гэдэг вэ? Сурахад айгүй хэцүү байсан чиний хувьд? 3 цагийн зогсол. Тэр нь ямар? Ингээд толгойгоор юугаараа зогсов. Тэгээд толгоон дээрээ зогцтой. Тэгэд хэдэн минут байх вэ? 4 секунд. Чи хийж чадах уу? Чадна. Хийж үзүүлэх байна даа. За үзүүлье даа. Өнөөдөр гимнастикийн улсын аварга шалгаруулах тэмцээн спортын төв ордонд болж байгаа юм. Энэ жилийн улсын аварга шалгаруулах тэмцээнд хот хөтөө нийлсэн 20 гаруй багийн 250 тамирчин хоорондоо ур чадвараа сорьж оролцож байна.